хамтгаа үзэж та бүхэндээ баярлалаа. За нэвтрүүлэг маань үргэлжлүүлээ. Дараагийн зочны үзэж та бүхэндээ танилцуулахад бэлэн болоод байна. Ингээд Magic Image компани захирал Жон Хундаг, за орчуулагч Ган Туянар студиэд өргөдөн ирлээ. Та бүхэн өглөөний мэндийг төшөөлөө. Өглөөний мэнд өргөж хөгнаач юм да. Нэ, хөгнаач юм да. За. Баярлалаа. За тэгэхээр үзэгчд маань бас за яг юу ярих гэж байгаа юм болоо гэдээ бас гайхчихж байгаагүй те бас ингээ орчуулагчтай орж байгаа учраас сонирн байгаа гэж магадгүй. Тэгэхээр би зочныгаа бас өөрийгөө танилцуулаач ээ гэж хүсэж байна. Тэгээ та нан хүний сүгээрэл хашиг уу ээ яхагэсэнтэй та. Самбэно. 예. 저는 한국에서 영상 예술학 박사를 공부했고요. 현재는 콘텐츠 제작을 하고 있습니다. 예. 비 болохоор солонгосын одоо солонгост энэ дүрс бичлэг те кино урлагаараас докторийн зэрэг хамгаалсан тэрний ха даваа одоо кино үйлдвэрлэдэг юм мэрэгчлэлтэй хүн байгаамаа. So, 애니메이션을 제작을 하고 있고요. 현재는 해외에 한국 콘텐츠를 판매하고 있습니다. 예. 제가 어떤 배틀을 하더라, 약 후기된 캐노 бүтээдэг байгаа animation тий тэгээ трийг одоо гадаадын орнуудад худалдаалдаг ийм ажил эрхэлдэг байгаа. За тэгэхээр Magic Image гэдэг компаниг бол би сонсчихсан за үзэгчд маань гэсэн бас төдийлөн мэдлэгтэй мэдж байгаа х гэж бодож байна. Тэгэхээр энэхүү компанийн талаараас илүү дэлгэрэнгүй танилцуулж мэдээлэл хүргэе. Magic Image 회사 소개서를 부탁합니다. Magic 영상은 2004년도에 설립을 했고요. 지금 약 18년 정도 됐고 주 종목은 애니메이션 제작을 하고 있습니다. 그래서 30분 편성 기준해서 약 1,300편을 제작을 했고요. 그 작품들을 해외에 배급을 하고 있습니다. 지금 만화 매직 이미지 캠퍼는 2004년도 발굴했던 되게 ерөнхийдөө яг нэг үйлдвэрлэдэг юм аа хүүхдийн кинонууруу чиглэсэн ийм кампан байгаа. Тэгээд ерөнхийдөө хүүхдийн кино 30 минутын хугацаатай. Тэгээд нийт одоо 1300 400 гаад одоо хүүхдийн кино үйлдвэрлэсэн ийм кампан байгаа мөн. Үргэлжлүүлж ярих уу? Үргэлжлүүлнэ. Yes. 그래서 현재는 애니메이션뿐만 아니라 영업을 좀 확장을 해서 다큐멘터리 and 영화 예, 이런 것도 같이 제작을 하고 있습니다. 예. 네, 이런 히트 호흡된 캐노 어떤 히트 울트를 찍었는데 차시다서 어떤 히트가는 어떤 바람틀 캐노 봤기인데 되게 캐노 어떤 앵기 캐노 히트가를 했다 되게 우리인 어떤 요즘 캄파나 벌을 몽골로스 Монгол улс гэсэн бас гадаадын олон улсуудад үйлдэлтийн кино одоо баримтат киногоо худалдаалдаг байгаа. Тэгэхээр апруунун коммерс иже 상품 판매하는 것까지 영업을 넓히고 몽골과 한국과 교류 협력하는데 일조를 하려고 하고 있습니다. 이제 하주어나서 약 어떤 үйлдэлтийн кино одоо 이 телевизийн контент үйлдвэрлэдэг гэсэнтэй бас бараа бүтээгдэхүүнийг одоо нийлүүлэх бас ийм ажлыг хийдэг байгаа. Тэгээд тэрийгээ гэсэнтэй цаашаа үргэлжлүүлээд Монгол солонгосын бас ийм хамтын ажиллагаатай ийм ажлыг бас эхлүүлэхээр маш ихээр зорж ажиллаж байгаа. За тэгэхээр хүүхэлдэйн кино үйлдвэрлэдэг тийм ингээр бас их сонирхолтой санагдаж байна. Тэгэхээр яг одоо энэ бүх хүүхэлдэйн кино хий гэсэн санаагаа яг хэрхэн олж хэрхэн дүрсжүүлж тийм яг энэ зүйлийг бас бүтээж чаддаг юм. Энийг бас үзэгчд манаа сонирхож тааж магадгүй. Magic Image хэсэгэн дээр анимашн мандын хэсараа тийм кгэ тэгээ궁금한데 거기 이제 애니메이션 만들 때 뭐 처음에 회사를 설립을 할 때 어떤 생각으로 이쪽으로 이제 진행하려고 했는지 궁금해요. 예. 그 어린이들이 보는 이런 교육용 애니메이션을 만들려고 했어요. 이제 한국에서 너무 애니메이션이 상업성으로 이런 상품을 판매하기 위해서 제작을 많이 하고 있는데 어린이들이 애니메이션을 보면서 이런 교육적인 이런 거를 이제 같이 습득을 하기 위해서 애니메이션을 제작을 해야 되겠다. 그래서 저희가 만든 애니메이션 다 대부분 교육적인 이런 내용이 포함되어 있습니다.
Тэгэхээр одоо яг өөрөө санаагаа болохоор тий хүүхдүүдэд одоо хичээл тий оюуны одоо мэдлэг өгөх зорилготойгоор өөрөө тэр хүүхдийн кино их компани байгуулж ирсэн. Тэгээ ерөнхийдөө бол Солонгост болохоор бараа бүтээгдэхүүн зарах зорилготойгоор тий одоо юу гэдэг хүүхдийн тоглоомыг одоо тэр хүүхдийн киноны бааtruудыг тоглоом болгоод зарах зорилготойгоор ийм хүүхдийн кино ихийгддэг л дээ. Тэгээ миний хувьд болохоор хүүхдүүдэд бас оюуны хөгжил, тэгээ оюуны боловсрал олгох зорилгоор тиймэрхүү одоо чиглэлсэн хүүхдийн кино хийж эхэлсэн байгаа. За, маш гоё сонирхолтой юм даа. Одоо тэгээ бүр Magic Image-ийг бүр чааш нэг өргөжүүлээд одоо ангидаг кино зэрэг хийнэ гэхлээр бас их өргөцсөн энэ сайхан компани маань бүр л илүү л ингээл үйл ажиллагаа явуулаад байгаа юм байна гэдгийг ойлгож авлаа. Зэрэг апродо мо докюментарид мандэгу яра гажи инже яваара мандэс су иннэ крон хэсага тегир параг. А я камсамбит. За тэгэхээр мэдээж ингээ Монголд ирээд амьдраад Монголд бас ямар нэг үйл ажиллагаа явуулж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр яагаад Монгол улсыг сонгож энд ингэж үйл ажиллагаа явуулж амьдрах болсон юм байна? Энэ талаар насамдах юм.일단 이제 몽골에서 이제 사업하는 것 같고 예. 그리고 이제 왜 몽골을 선택하는지 몽골에 오신 이유를 좀 말씀 부탁드립니다. 아, 네. 그 2015년도니까 이제 한 7년 정도 된 것 같습니다. 몽골에 처음 왔고요. 그때는 이제 그 한국 정부에서 한국에 있는 그 컨텐츠 제작 업체, 그러니까 뭐 방송국이나 제작 업체와 같이 파트너십 행사를 한번 한 적이 있습니다. 그때 처음 몽골에 왔고요. 그때부터 딱 느낀 게 전 세계에서 가장 한류가 뜨거운 이런 나라가 바로 몽골이구나 이렇게 생각을 들었습니다. 그래서 그때부터 지금까지 약 한 50번 정도 몽골에 온 것 같습니다. 예. 그래서 2015 оноос яг анх Монголд ирж эхэлсэн. Тэр үед юу гэхээр нөгөө Солонгосоос зохион байгуулдаг, тэгээ улсаас нь яг зохион байгуулдаг контент маркет гэдэг юм нөгөө одоо үзэсгэлэн зохион байгуулдаг. Тэрийг ингээ Монгол зохион байгуулах гад анх ирж исэн. Тэгээ тухайн үед маш гоё сэтгэлдтэй байсан. Тэгээ тэн дээр болохоор юу гэхээр бараг Солонгост яг Монгол яг одоо Монголын зах зээл маш өргөн дэлгэр байна гэдэг тийм юу айгүйх гарч ирсэн тий. Тэгээд 2015 оноос хойш ер нь бол одоо хүртэл ингээд тий Монголд ирж байгаа 50 гаруй удаа ирсэн. Ерөнхийдөө сүүлийн үед одоо хил гайл нэгдээд бас арай гайгүй болсон. 2 жилийн хугацаанд бол ирж ерөөсөө амжаагүй тий онлайнаар оролцож исэн. Ирж онлайнаар одоо бүтээгдэхүүнээ борлуулах юм уу тий олон телевиз үүдтэй бас хамтарч ажилладаг байгаа. Тэгээд олон ангид кино Монголын одоо телевиз үүдтэй бас кино борлуулдаг. Тэрийг одоо онлайнаар хийж байгаа саяхнаас одоо ингээд Монголд ирж эхэлж байгаа. Ерөнхийдөө сардаа нэг удаа ирдэг. Тэгээд өөрөө бас Монголын төлөө их санаа тавьдаг байгаа. Тэгээд Монголын телевиз үүдэд бас кино нийлүүлэнгээ бас хямд үнээр тий бараа бүтээгдэхүүнийг бас оруулж ирэх юм сонирхолтой байдаг байгаа. За тэгвэл бас нэлээд ковидос бол завсардж байгаад одоо ирсэн байна. Тэгэхээр яг одоогийн эрсдэн дээр бас ямар үйл ажиллагааг амжуулахар бас ирсэн юм бол. Тэгэхээр корона때문에 또 2년간 거의 이제 안 있는 것 같고 그리고 이제 이번에 오신 이유가 아, 이번에는 두 가지 이유로 왔는데요. 첫 번째는 한국에 한국에서 6월 8일부터 10일까지 부산에서 컨텐츠 마켓이라는 행사가 열립니다. BCM이라고요. 거기에 그 몽골의 방송국이나 컨텐츠 제작 배급 업체 약 지금 현재 21분을 초청을 해서 그분들과 함께 6월 5일날 한국으로 들어가려고 합니다. 그게 이제 첫 번째 하나 이유가 있고요. 예. 자, 그래서 эхлээд 2-1 шалтгаантай Монголд ирсэн байгаа энэ удаа эхтээ 6 сарын 8-нд болох одоо Пусаны контент маркет гээд үзэсгэлэн болдог байгаа. Тэрэнд одоо оролцохоор Монгол одоо телевизүүдийг оролцуулахаар бас ирээд танилцуулаад Пусанд болох 6 сарын 8-нд болох энэ арга хэмжээнд бас хүмүүсийг авч явахаар Монголын телевизүүдийг телевизүүдийн хүмүүс нийлээд нэг 24 хүн одоо Солонгос явахаар 6 сарын 5-нд авч явахаар ингэж ирсэн байгаа ихний тий зориг нь бол тий жил болгоо одоо Солонгост бол Солонгосын харилцаа холбооны зохицуулах хорооноос
жил болгон зохион байгуулдаг Пусаны контент маркет гэх үзэсгэлэн худалдаа явагддаг байгаа. Тэрэнд ингээд өөрөө айгүй сайн идэвхтэй оролцдог. Тэгээ тэндээс Монголоос хүмүүс их авч очдог байсан бол Монгол ч гэсэндээ өөрөө бас нэг удаа зохион байгуулад үзсэн юм хүн байна. Тэгээ нуананын이제 그 오랫동안 한 7년 동안 이제 몽골하고 한국하고 이렇게 컨텐츠 배급을 하다 보니까 한국에 있는 방송국하고 몽골에 있는 방송국하고 교류 협력을 하면 어떨까 이런 생각이 들어서 그 고류 협력 때문에 협의차 이번에 방문을 했습니다. 그래서 어떤 7 жилийн хугацаанд ингээд Монголд ирээд тий ажил хийгээд ингээд бизнес эрхлээд үүссэн тэгэхэд ингээд телевизийн байгууллагуудтай ер нь бол их холбоотой байдаг тий телевиз кино компани кино үйлдвэрлэдэг компаниудтай тий хоёр дахь нь болохоор юу гэхээр энэ Монголд үүдэг телевизийг Солонгост үүдэг телевизтэй бас ингээд хамтарч ажиллах тий ийм бас ажлыг өрнүүлвэл бол бас их том ажил болох болоо гэж одоо тийм зорилготойгоор бас ирсэн байна. 네, 그래서 이전에는 몽골 방송국에서 한국의 컨텐츠를 수입해서 방송만 했지만 이제 이게 그 상호 간에 교류 협력을 하게 되면 몽골의 컨텐츠도 한국에서 방송을 하고 또 한국의 방송 컨텐츠도 몽골에서 방송을 하고 앞으로 나아가서는 두 방송국이 같이 협력을 해서 콘텐츠를 제작을 했으면 하는 이런 바람이 있습니다. 그게 어떤 ерөнхийдөө яг одоо Монголоос кино Солонгос руу аваачдаг тийм Солонгос киног Монголд борлуулдаг ийм ажлыг хийдэг байсан бол одоо харцангуй Монголын зах зээл бас өөр болж байна тийм кино үйлдвэрлэлийн компаниуд телевизүүд их мундаг болж байна тийм тэгэхээр тэрийг бас ингээд хамтарч хийх ажлыг бас зохион байгуулалт бүр илүү ихтэй одоо мэрэгших юм болоо Солонгосын байгууллагуудтай хамтарч ажиллаад кино үйлдвэрлээд хамтарсан ийм бүтээгдэхүүн контент гаргаж ирэх нь бас илүү үр дүнтэй юм болоо гэж сүүлийн үед тийм бодолтой байгаад ингээд хоёр телевизийн хооронд нь бас хамтарч ажиллах юм юугаар уулзалт хийх гээд ингээд ирсэн байгаа. За тэгэхээр бас их сонирхолтой юм тийм мэдээж хэрэг ингээд бас телевизүүдийн хооронд хамт ажиллагаа үүсгэж дээ хоорондоо киногоо солилцаад улс улстай гаргачих боломжтой болж байгаа шүү дээ. За тэгэхээр сая нөгөө нэг Солонгос улс руу 24 хүн одоо контентын чиглэлээр авч явна гэдэг чинь тэдгээр хүмүүстээ одоо нөгөө ямар шалгуураар авч явах юм бол одоо сонгосон баам болов. Ибоны кү Пусан явгаач хайтэ энэ 23 이랑 같이 간다고 하는데 거기에 이제 선정을 할 때 어떻게 선정을 하고 거기 이제 그 콘텐츠에 참가하는지 이유를 좀. 네. 현재 제가 그 몽골 한국 교류 협력 이런 회를 하나 만들어서 한국에 있는 콘텐츠를 배급하는 이런 수입하는 방송국을 1차로 했고요. 선정을요. 추후로는 이제 다른 방송국도 이렇게 같이 협력을 해서 이런 컨텐츠 마켓에 초청을 하고 싶습니다. 네, 흔히 일진 болохоор 어떤 몽골 солонгосын өөрө болохоор ингээ몽골 солонгосын хамтарсан юм контент уулзалт гэсэн юм нэг ажил зохион байгуулдаг байгаа. Тэгээд тэрэнд нь болохоор эхний ээлжинд яг гадаад руу солонгос руу одоо кино гаргадаг ийм телевизүүдийг бас сонгож ингээд оролцуулж байгаа. нэрэн нууц. Тэгээ телевиз кү방송국 사람들의 이름이 아니 그 어차피 그거는 이제 궁금하기는 한데 오픈을 하면 안 될 것 같다고. 그렇죠. 네, 맞습니다. 네. 티 아무리 쓰신 티 아웃 явах 자가 그때 мэдээж хэрэг одоо шууд яг хэлж болохгүй ах тэр болохоор цаанаасаа одоо юу гэдэг шалгуур нь олвол мэдээж хэрэг тэр Пусан юунаас болохоор Пусанаас анкета бүглүүлээд онлайнаар авчдаг байгаа. Тэгээд тэрэнд нь одоо яг шалгарсан хүмүүсийн аваад явдаг тийм байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг Монголын одоо зах зээлийг Солонгос цуртчлах айгүй том ажил хийж байгаа. Тэнд яагаад тэгэхээр Монголынхаа одоо олон ангит кино юм тий баримтат киног бас гаргах зорилготой. Тэгээд тэнд худалдаалагдчихж бас манай Монголын зах зээл бас илүү бас өргөжих болов уу гэж бодож байна. Тэгэхээр манай Монгол улсын хувьд бол үнэхээр том бас нэг нээлт болж магадгүй гэсэн юм бас зүйлийг олж харж байна л та. Тий, одоо манай Монгол ерөнхийдөө яг хөө өмнө нь дандаа гадны
контентийг худалдаж аваад тий ингээд телевизээрээ гаргадаг байсан болохоор тий тэгэхээр одоо олвол яг өөрсдөө үйлдвэрлэдэг болж байна л да. Тэгэд энд бас энэ солонгосын одоо тэр харилцаа холбооны зохицуулах хорооноос зохион байгуулдаг тэр юу одоо кино контентийн маркет үзэсгэлэн нь олвол манай Монголын хувьд бол маш том туршлага болж байгаа болов уу. Тэгээ тэр нь одоо баг одоо 15 оноос хойш хэ тэр үеэс эхлээд бас монголчууд их явсан л та телевизийн байгууллагууд манай UBS телевиз гэсэн маш их явсан. Тэндээс маш их туршлага судалсан. Тэгээд хамтарч ажиллаж одоо контент хийн гэдэг чинь бас тэр тухайн одоо улсын найруулагч тий оператор тэр хүмүүсээс бас сурах зүйл их байдаг болов уу. Тэ солонгосууд өөрсдөө маш сайн тий нөгөө Hollywood гээд Hangok view гэдэг тий нөгөө солонгосын тий нөгөө давлгааг айгүй сайн одоо юу гэдэг сурталч чадсан улсын бол нэг тий ер нь бол солонгосыг бараг л бүх орн мэдхгүй улс гэж байхгүй тий кимчи гээл тий дигдэг. Тэгэхээр тэр бол одоо манай энэ телевизийн салбарт бол маш их үр дүнтэй тий туршлага байдаг болов гэж боддог. Ер нь бол тий шүү дээ. Одоо жишээ нь гээд entertainment талын нэвтрүүлэг гаргахаар хүмүүс нөгөө нэг толгойн томорчлоо гэхэл ингээл айгүй хүлээж авдаг штеп тий нөгөө гайхширж майхширж байгаа үед нь гинт нүд мүдэн томордог ч юм уу энэ болохоо угаасаа солонгосоос гаралтай шээ тий тий солонгосод ерөнхийдөө айгүй тийм одоо юу гэдэг монтажны үг айгүй гоё гэдэг л тий сонирхолтой хүн татгад өнгөчлсөн тийгээд өнгөний хувьд тийгээд тухайн хүмүүсийн хувц имиж тий одоо олон ангит кино гэхэд л ер нь олвол тийгэл баг хүмүүс хувцыг харах гэж үздэг хүмүүс ч байна тий. Эсвэл одоо интерьер дизайныг харах гэж үздэг хүмүүс их байдаг. Тэгээд солонгосоос бол маш их сурах юм байгаа мэдээж хэрэг сайнтач тал байна, муутач тал байна. Гэхдээ тэн хөгжингүү орны тий маш богино хугацаанд хөгжсөн улсаас бол бид нэр маш их юм суралцах болов тий. Одоо тэрнийх яг үр дүн гарч байна л да яг 15 онд тэр контент маркет үзэсгэлэнд ингээд очиж байхад бол манай монголчууд зүгээр тухайн киног л худалдаж авах зорилготой тийм Монголын зах зээл дээр аль нь сонирхолтой авах бол гэдэг тийм зорилготой явдаг байсан бол одоо хамтарч одоо бүтээгдэхүүн гаргах тийм хамтарч контентийг бий болгож бүр ингэх зорилготой байдаг тийм тэр нь болохоор энэ 7 жил тийм баг одоо юу гэдэг 10 жилийн хугацаанд маш их манай Монголын зах зээлд өндөр хувь нэмэр оруулсан болов уу гэж бодчих. Тэгэхээр за манай улсын өсвөр үеийнхэн бол за альва одоо солонгосын альва контентэнд одоо тэднэрийн сонсож шүтдэг K-pop хамтлагууд орохоор бүр илүүтэй нөгөө тийсийн ядан хүлээгээл тэ за одоо л энийг үзчих ёо одоо л ингэж юм хэвээ одоо манай тэр хамтлагийн тэр ингэж юм гээд нөгөө маш их хүлээлттэйгээр үздэг шүү дээ. Тэгэхээр бас нэг талаараа солонгосын соёл иргэншлээс бас манай улсад зарим талаараа уусч орж ирж байгаа гэдгийг олж хараад байгаа. Тэглгүй яах вэ? Мэдээж зэрэг залуучууд бол тухайн яг сонсдог одоо K-pop бол дэлхийд бол алдартай болж байгаа юм л дээ тий BTS гэх тий одоо сүүлийн үед PCY-ийн шинэ дугаар чинь тий тэр бол гарангуутай л давлгаа нь ингээл хүүхдүүдэд айгүй их нөлөөлдөг тий тэрний нөлөөж гэсэндээ яг Монгол улсад орж ирж байгаа юм л дээ гэхдээ тэр нөлөө нь ингээд орж ирж байгаадаа биш ерөнхийдөө бол тий тэр соёлыг л оруулж ирэх хэрэгтэй байгаа юм л дээ тий тэгэхээр залуучуудыг бас тий хит аймар ингээд уусч орох биш тий тэр улсын соёл ямар вэ тий яаж улсаа сурталчилж чадчихэ. Тий улсыг бол зөв зүйлээ маш сайн сурталчилж байгаа. Тэр нь бол тэрийг манай монголчууд гэсэндээ сурах нь зөв болов уу гэж бодож байна л даа. Тэр бас кү хангугийн юм уу хангуг K-K одоо хангуг K-pop гэдэг нь ирэн го драмадаг мөнгөрэй кэрэн го маань영향을 주는 거 같다고 그런 얘기를 했어요. 그러니까 문고리 오신 그게 이제 물론 관광으로도 많이 오지만 그렇죠. 여러 가지 이게 사업으로 오기 때문에 다를 네. 수도 있을 것 같아요. 네. 그게 거기에 대해서 좀 말씀드리면 부탁드립니다. 네네. 네. 잠깐 수도 한 대 할까요? 수도. 그 5번 질문 말고? 말고 중간에? 아니요 그냥 중간에 중간에? 다시 적수고 사인이 이번에는 나다스 클릭이 하셨어요. 오히려 산더치라요. 잠깐 이거 한번 마셔도 되세요? 중간에 마셔도 돼요. 자 간티액치 사러 가요. 그러면? 아니 중간에 대화가 살짝 지키시는지 뭐? 티 살짝 예를 이클릭이 하고 누구 돈은 걸을 때는 조금 적수지 티. 팀데스 자 팀데스 샷 그렇죠? 뭐 물어봐도 뭘까? 아니 아니 그냥 이제 우리가 대화를 할 때 뭐 한국에 대해서 대화를 했거든. 아까 오히려 이렇게 대화를 하면 없었던 게.
Та хідээс эхэлсэн бэлээ? Хідээс эхэлсэн бэ? Батгүй. За яг тэгээ цаашдын ажил тэгээд нөгөө нэг юу яачих. Ингич 20 минут болж байна. Аял жуулчлал мэдээж хэрэг нөгөө ингээл юу би сая тэгж асуусан байхгүй. Чи зүгээр асуучих шүүд. Монголд одоо Монголд нөгөө нэг одоо ингээд дандаа ажиллаар ирдэг юм шиг байна. Тэг ингээд аяллаа яугаар явж үзсэн үү Монголын Монголд танилцах үүднээс нь тий. Одоо тэр нь солонгос хүмүүс яг Монголыг юу сонирх чинь гэж ачих тий. Нэг хэсэг минийхийг оруулахгүйгаар. Тэгээд тий шууд нөгөө гурлаг яг хоёлаг яриад дуусаад би шууд орчих. Ингээд мөнгөөрөө хангаан яриасаа жоохон мөрөө болгоо гэж. Ингээд саавар хата бүнийг хангаангаар ханжоогийн юм юм шиг болгоо. За яг уу. За яг. За 3 2 1. За тэгэхээр ерөнхийдөө ингээ хараад тахад ихэвчлэн дандаа Монгол улсад ажлын шугамар ирж тээ ажил хэрэгэ бүтээчгээд ингээ буцдаг юм болоо гэж харж байгаа юм даа. Тэгэхээр ер нь та Монголд ирэхээрээ аялал жуулчлалын шугамар ирээд одоо Монголын үзэгленд байгаль газар нутгуудаар ер нь явж үзсэн үү, орон нутгуудаар явж үзсэн үү гэдэг асуултыг бас асуумаар байна. Тава жингээ ингээ гоё саавар хаагу ийдтэй мөнэ мөнгөрөө үшингөөгөө конгаан зүгрөө үшөөсөө ингээ몽골의 이 좋은 자연을 보고 네. 관광을 해본 적이 있으신지 궁금해요. 다른 네. 다른 도시에 아니요. 가보셨는지. 네. 아, 다른 도시는 안 가봤고요. 여기 한 50번 왔는데 아, 그렇게 이렇게 관광을 한 적이 없는 것 같아요. 주로 일만 많이 했고요. 근데 이제 어저께가 그저 며칠 어린이날이 있었잖아요. 그때 보니까 그 징기스칸 광장이나 이런 울란바토르 시내에 어린이들이 너무 많더라고요. 이런 거 보니까 물론 이제 관광 쪽은 아니지만 제가 이제 사업적으로 보나 미래를 보아서 생각하는 거는 야, 이 몽골은 미래가 참 밝구나 이런 생각이 듭니다. 전 어린이들이 꽃나무들이 너무 많잖아요. 예, 그래서 미래가 밝다 이런 생각이 들었습니다. 이런 날들 니 겨울 아이마가 어른들 옆 주제고 어른들 옆 주제고 단달 이래를 약 아침에 쇼마르테 누구 박은 호흡산 이래도 아이들 얼굴 일승 옷다 바꾸 바르 태우가로 옷다 일승 짓는데 아침에 쇼마르 뱅 일짓는 되게 이 옷다 할거라서 약 약 조란 살이 니긴데 다 얼굴 일승 өчигдөр өрчөгдөрхөн ирсэн байгаа. Тэгээ өчигдөр бол яг хуу амралтын өдөр болохоор мэдээж ажил тавлаагүй хотоор ингээд нилээ явсан л та. Тэгээд хотоор явжгаад хүүхдийн баяр гэхээр нь талбайгаар бас орж үзсэн. Тэгээд талбай дээр очисон чинь үнхээрийн тийм Монгол улсын ирээдүй маш гоё харагдсан л та надад. Яагаад тэгэхээр хүүхдүүд айгүй их байсан. Ер нь солонгосд болохоор хүүхдүүд тэгж их байдгүй явдгүй гадуур тий яг хуу тиймэрхүү цуглддаг юу байх нь бол байгаа л да тий өөрө хараад бүр гайхажсэн л да тий үхийм хүүхдийн баяр гээд ингэж их гадуур хүүхдүүд явд юм тий энэ Монголын ирээдүй бол цаашаа бүр тий айгүй гоё тий цэцгэлж харагдаж байна гэд өөрөө тэгсэн. Кэсэ тарын관광을 관광은 이제 저도 이제 조금 이제 여유를 갖고 조금 좀 시외로 멀리 좀 나가서 계류에서 며칠씩 자고 별도 보고 말도 타고 이랬으면 좋겠습니다. 네, 요런 땅에 이르득 이르낼때 누구 간츠 무르득 요면 티 호토스 가라도 어때 요기 들을지로 야왓 기르트 2, 3 하나 티치무 티 인겐 ад хараад морь унаад ингээиг айгүй хүсдэлтэй. Тэгээ дандаа ерөөсө тэнд бас ажил нь маш их завгүй байдаг. Тэгээ ирэхээрээ нэг дээдлэн 7 хоногийн зайтай. Тэгээл яг бүх ажлуудаа төлөвлөсөн байдаг болохоор явж чаддгүй. Тэгээд нэг өдөр одоо ингээд 100 сайхан болж байгаа юм чинь товолж агаад явна л гэж бодчих. За тэгэхээр бас манай Монголын ирээдүй болсон хүмүүсийг маш гэгээлэг сайхнаар харж тэ. Монголын нийгэм бол үгээр л ингээд төсөөлөгдөд харагдсан байх шүү дээ. Илүү гэрэл гэгээтэй хөгжиж цэцгэлэх юм байна гэж харсан бас маш их талархаж баярлж байна. Кэсо оожэ кэрке оринни чивэ ани оринни нарэ жа хатага кэрке бугу мөнгөрэ инж мирэрэл бугу кэрке байкэ бунэнгэ ту урига ту тэрэсэ дэду ному кибуни чогу. 감사합니다. 네. 자, тэгэхээр
ер нь одоо цаашдаа ямар төлөвлөгөөтэй байна те одоо magic image имиж болон за мөн одоо бизнесийн өөр ямар ямар төлөвлөгөө гаргасан байгаа бол энэ талаар нь бас сонсъё гэж бодож байна. Тэгээ Монгол улстай өөр илүү хамтарч одоо контентын тал дээр яаж ажиллах төлөвлөгөөтэй байна вэ? Энэ бас их сонирхол татж байна л да. Гэхдээ апро чуфуе цаа би одоо чи мэнэ мэн чи мөнгөрөө чи кесүү батаа та хаагу ирэр хаагу ийг гэмүүнэ апро чуфуе саобь өтөшин чи궁금해. 네. 앞으로도 계속 몽골을 교류를 하면서 콘텐츠에 대한 이런 비즈니스를 할 것 같고요. 제가 보니까 몽골하고 한국하고 이 둘의 장점이 좀 있는 것 같아요. 이제 제가 제 관여한 이런 비즈니스에 대해서 왜냐면 한국 사람들은 이런 캐시미어 너무너무 좋아하거든요. 그거가 몽골에서 그거를 굉장히 큰 장점이 있는 것 같고요. 또 한국은 이런 컨텐츠를 제작을 좀 잘하는 것 같아요. 재밌게. 그래서 그거를 또 몽골 사람들이 좀 보고 그리고 그 한국 분들이 아직 잘 모르시는 게 있는데 그 몽골의 컨텐츠 제작의 이런 퀄리티는 제가 보면 상당하다고 보고 있거든요. 그런 것도 좀 한국에 좀 많이 알릴 수 있도록 제가 중간에 그 가교 역할을 하고 싶습니다. 그래서 цаашдаа згсэндээ мэдээж хэрэг энэ контент одоо нийлүүлэхдээ энэ ажлаас үргэлжлүүлж хийх бах тэгээд бас одоо контент хоорондын үзэсгэлэн згсэн зохион байгуулах ер нь бол сонирхолтой байгаа. Энэ бизнесээ олвол цаашаа үргэлжлүүлээд хийх бах мэдээж Монгол солонгосын одоо хамтын ажиллагаа тий хамтарсан энэ аль аль тал нь хөгжих энэ юу бас хийх зорилго бол байгаа. Тэгээд бас нэг Монгол солонгос хоёр талтай хоёуланд нь давуу талтай зүйлүүд байна л та тий. Мэдээж хэрэг Монгол одоо гадаадд бол Кашмир гэдгээрээ бас их алдартай тий. Өөрөө бас Кашмирыг их сонирхдаг байгаа тий. Тэгээд Кашмир бол Монгол солонгос хүмүүс гэсэндээ маш ихээр сонирхдаг. Солонгостой бол Кашмир бол үнэхээр бас дээд зэрэглэлийн юм бүтээгдэхүүн байдаг. Тэгээ энэ нь бол бас Монголын маш том давуу тал байдаг. Солонгосын давуу тал болохоор мэдээж хэрэг одоо мэрэгчсэн тий давуу талтай нь юу гэхээр контент одоо үйлдвэрлэх кино үйлдвэрлэх тал дээр бол их туршлагацсан ийм хүмүүс байдаг. Маш сайн хийдэг гэдэг нь бол мэдээж хэрэг одоо эргэлцэхгүй байгаа. Тэгэхээр тэрэн дээр бас одоо Монгол хүмүүсийг одоо туршлагажуулах тий энэ дээр ингэж хамтарч ажиллах тий тэгээд бас нэг солонгос хүмүүсийн мэдэхгүй юм юу гэхээр Монгол хүмүүсийн одоо потенциал бол маш өндөр байдаг. Тэгээ ямар нэг юм хийхдээ айгүй сайн хийдэг тий кино одоо сүүлийн үеийн одоо кино гарч байгаа кинонуудыг хийхэд хийсэн кинонуудыг харахад бол айгүй одоо өндөр потенциалаар тий маш сайн хийсэн ийм кинонууд харагддаг. Тэгэхээр тэр тал дээр бас ингээд хооронд нь бас холбож өгөөд хамтарсан бүтээл хийх тий хамтраа тэгээ цаашаа тэр нь бас туршлагажаад явах ийм ажлуудыг бас хийх сонирхолтой байгаа. So 추후에는 또 드라마도 공동 제작도 하고 영화도 같이 만들고 그런 이제 몽골과 한국과 같이 이런 공동 제작한 콘텐츠를 전 세계에 알리면서 아시아의 이 두 나라가 공동 제작한 콘텐츠가 전 세계에 나가서 많은 사람들이 볼 수 있게끔 예, 이렇게 했으면 좋겠습니다. 예. 그래서 бас мэдээж хэрэг хүүхдийн кино хийдэг ч гэсэндээ бас олон улсад одоо танигдхаар тийм Монгол солонгосын хамтарсан олон ангид кино хийх бас сонирхолтой байгаа. Тэгээд тэр нь бас кино драм гэхээсээ илүү бас мэдээж хэрэг кино дэлгэцийн кино уран бүтээл хийх сонирхолтой. Тэгээд энэ одоо бүтээлэрээ тийм Монгол олон улсад танигдчих тийм мэдээж хэрэг солонгос олоо танигдсан улс байгаа. Тэгээд тэрийг бид нэр дагаж одоо олон улсад танигдаад тий хөгжлөөрөө бас ингээд сайн явах болов уу гэж ингэж бодож байгаа. Тэрийг бол цаашдаа хийх ажил бол бас кино салбарт бүр хүчтэй орох сонирхолтой байгаа. Ну, кэрэгөө өнөөл интервью끝나고 저도 얼른 저 캐시미어 매장 가서 또 캐시미어도 좀 사고 싶습니다. 네, 어 오늘 봤 봐서 이야기가 돌아서 이제 몽골의 어떤 누구 카시메르의 빌그루들에 얻어서 또 아우 хэрэгтэй 와가 되게 뒤에 очиод хүмүүстээс 빌길дэг 와가 мэдээж хэрэг сонирхдог хүмүүстээс гүр олж өгдөг ийм бас ажил хийдэг 와가. 자,
За бидний ярилцах цагаас энэ хүрээд өндөрлөх төгсж байна. Тэгэхээр энэ ирчээрэй гэдэг шиг тийм. Тэгээ энэ сэтгэл зүрхээрээ одоо Монгол улстай бүр нягт холбоотой ажиллаад бас Монголын кино урлагийг одоо тийм гээ контентийг бас илүү одоо өөрсдийнхөнтэйгээ уялдуулад маш сайхан чанаржуулж өгөөрэй гэж хүсэж байна. Шинэний жүнгэнээ хэлэв. Энэ мөнгөөр биеэсээ и렇게 좋은 일을 하고 있다는 게 너무 감사드리고 앞으로도 이제 영화나 이런 제작을 같이 협력할 때 많은 도움을 주시고 네. 예, 우리의 발전을 위해서 부탁드립니다. 감사합니다. 네, 예, 감사합니다. 예, 감사합니다. 자, 이제 아직도 남짓했어요. 앞으로 일도 예, 네. 발전을 위하여. 네. 발전을 위하여. 예. 자, ингээд эзэгчтэй Magic Image компани захирал Жонхон Дог, за орчуулагч Ган Тэнер маань оролцож бас та бүхэндээ контентын талаарх маш сонирхолтой бас мэдээллүүдийг хүргэж чадлаа. Бас та бүхэнд маань сонирхолтой байсан болов уу гэдэгт итгэлтэй байна. Ингээд тун удахгүй дараагийнхаа зочинтой иргэн олзох учраас та бүхэн маань кофе цай нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай.